За болоо. Тэргүүн барин эзэн. Хамтлаг дааш нэг сайн юу. Хайрын дуутай шуутай. Таагүй энийг болтгоо гэж яриад. За энийг болтгоо нэг юм ярья. Урд нь би хариугүй том байснаа. Аюулгүй жоохон боллоо. 16 наснасаа хуулаад 6 нас хүртлээ. Морины наадам олж явлаа. Өдөр нь даага хариулчихаад оройн хонион бүлгүүлээ. Датгтыг идчихэд хоол ундаа өмсөөд адууган бариад уурга манад явдаг байлаа. Нэгэн өдөр анхийг санаатай ууртай модон дотор явж байтал чонон дотроос мод гараа тавьж. Гүбич буудаж шагаа атал чонч тас хийлээ. Тэр өнөө буу чи хөлөөж ирээ. Зогтж байгаа. Хараад очсон чинь ам нь бүлтгнээд нүд нь ангал заад хэвтэж. Маргааш нь манай наадам хушууга хийгээл. Хүнтэй мөр ийш тийшээ. Би талбанаас наадам дээр яваад очлоо. Хүү нөө шаваад дэвэн таасан тарган бөгцүүд гараа тавих гэж. Уяас ойлгон таасан ланзар азарганаар талбай дээр дивэ. Хаппач мзайхан болж шүү. Би ч наагур намжуулж айраг идээд махуугаад агсам хийж зодоон тавиад дүлийгээ таглаа отлоо дээсүүж. Өө тэгсэн чинь цуснаас хамар гоожаад бол. Сандаасанда хамраа бөөр гэж хөвөнжөө чигчихээ. Арай гэж нэг юм тогтоогоод гэрийн зүг харж явтал. Юу тэнгэр ороод богоо цахилгаандаа болохоо байлаа шүү. Би сандарсандаа эмээлээсэн буугаад морион дээрээ барай суулаа. Тэгсэн дээрээ суусаа доороос шавшаа дээрээ суулаа. Тэгэж нэг юм тэнгэр зогсдог юм байна. Гэхдээ нэг хас тушаатай байлаа. Хоёр харсан уурга унсан морь чирсүү ирж явна. Асуусан чинь хаалаа зэрэг дотор нийцэн босноо явна гэн. Ингээд би имэйлэн олж аваад харсан юм да гэж.